сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчтэй. Би Говьсанбар аймгийн Сүмбэр сумын 2 дугаар багийн иргэн Уран Чимэг гэж хүн байна. Та бүхэнд олон нийтэд оролцоотой иргэдийн оролцоодон амьдрах орчныг яаж сайжруулахыг талаар бас бяцхан туршлагаас хуваалцах гэсэн юм аа. Орон нутгийн хүчил сангийн зааврын дагуу би иргэдийн оролцоог нэмэгдүүлэх зорилгоор амьдарч байгаа орчин тойрныхоо иргэдийг уриалаад уриалга бичиж аймгийнхаа аймаг сумынхаа иргэдийн төлөөлөгч нарт төргүүлсэн. Тухайн үед бол манай энэ гудам баг нь болохоор зүгээр л одоо энгийн одоо айлуудын гэр хорооллын гудам шиг л тийм гудам байсан. Тоосчлт маш ихтэй. Гэрэлдүүлэг тавьж өгөөч, засмал тавьж өгөөч, жижиг гудамж тавьж өгөөч гэдээ ингээд бид нар санал санаачлаг гаргаад энэ амьдрах орчин нөхцөл маань сайжирсан тохиолдолд бид бас энэ амьдрах орчноо ногоон болгохыг бид өөрсдөө хариуцъя. Бид иргэдийн оролцоотойгоо бүгдээрээ бид нар санал санаачлагаа нэгдээд хамтраад ногоон орчин бүрдүүлъя гэдэг бас амлалт өрөөг авсан юм. Төрийн бодлого одоо зөв байх юм бол төмөн олон амгалан байна гэдэг л энэ багхгүй ерөөсө. Тэгээд бид нар 2013 онд одоо ийм жижиг гудам байгуулсан. Хашааныхаа урд бол би нэг 40 эдэн мод тарьсан. 6 төрлийн 40 эдэн мод тарьсан. За тэр 6 төрөлд нь дандаа чимэглэлийн моднууд болдог байдаг. А энэ игнэндээ бол би одоо баг 400-аа тайлаас сурлагчаад байна. Тэгээ яг хөө энэ маа нөгөө чимэглэлийн учраас зарим нүхэнд нэг нүхэнд 3 хайлаас энэ төр тарих нөгөө энэ чинь том ургасан өн ингээ гой бөмбөл гэж энэ төр чимэглэх учраас бас утгын ургалахын тулд нэг мод нь 3-аар нэн төр тарьдаг тийм тохиолдол байгаа л да. Тэгээд тарьсан учраас 400-аа хайлаас сурлагчаад байгаа. Зун бол айгүй гоё ингээд нохон төгөл ингээд бий болчдаг. А одоо бол яг хавар байгаа учраас ингээд арай цаг нь болоогүй. За тэгээ бүр зун зундаа бүр бороо орсны дараа бол бүр гоё. Нийт эзэмшлийн талбайг нь одоо ижил хэмжээтэй ингээд хайсчуулаад ингээд зам талбайг нь янзлаад ингээд айл айл руу ордог ийм одоо гарцтай болгоод тэгээд дээр нь ингээд явган үнэ зам ам тавиад ингээд өгөхөд бол ерөөсөө энэ бол хамгийн зөв зохистой бодлого. Хэн одоо энийг ийм болгох юм гэхээр төр засаг ийм болгож өгөхгүй. Иргэд өөрсдөө оролцоотой. Яг манай нэг нэгнийхэн бол энэ арчилж хамгаалж байгаа энэ модныхын төлөө айгүй сэтгэлтэй. Одоо ингээд мал цол явж байгаа юм бол манай гудамныхын хөөж ин тэр өтгөл манай гудамныхын битгээл энэ засмал замаар явж байгаа энэ жолооч нар хүртэл буугаад тэр малыг хөөж байгаа харагддаг байхгүй. Тэгэхээр чи эн чин юм бий болцсон байхад Монгол хүнд хайрлах сэтгэл заавал байдаг байхгүй. Гэнт нэг. Тэгээ энэ жил бид нар одоо энэ хашааныхаа энэ ч одоо бараг 10 жил болчихлоо шүү. Хашааныхаа өнгө төрхийг сэргээгээд нэг будаг шунхаа янзал хашааныхаа өнгө төрхийг сэргээгээр одоо бид манаас игнэнийхэн бас хөдөлгөө өрнөө л тайч. Би ер нь бол багш мэрэгчлээ. За тэгээд яг аймаг орон нутгаар олон жил удирдах ажилтан хийсэн. За удирдах ажил хийгээд бас хүмүүсийг манлайлж, итгэжүүл, зохион байгуулж бас төрд олон жил ажилласны надад нэг тийм үр дүн үлдэж л дээ. Тэгээ тэрнийхэн үр шимээр одоо би эрэгтэйгээ нэгнийхэн эрэгтэй хамтарч ажилладаг. За одоо бол би доктортой амжиргаа 3 төслийн Говьсанбар аймагт орон нутгийн төслийн ажилтаа хийдэг. Манай энэ туршлагыг бас нэвтрүүлэхийн тулд судлахын тулд одоо Дорногов аймгийн Ихэд Сумаас гэрх мэтлэг хүмүүс маш их хамтарч ирсэн. Тэгээ би гэдэр тул зөвлөгөө өгөхдөө яг гэхдээ орон нутгийн хөгжил сан гэдэг бас хөрөнгө байгаа. Тэрнийг та нар өөрсдөө зарцуулахын тулд та нар өөртөө оролцоотой ажиллаад гэдгийг би хэлж өгдөг. Мод сайн тараарай гэж уриалъя.